Монирэ даатгалын түнш МАС компани нь 2015 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд олон улсын стандартад нийцсэн замын хажуугийн үйлчилгээг Монголд анх удаа нэвтрүүлэн ажиллаж байна. Тус компани хамт олон одоогоор дээрх үйлчилгээг Улаанбаатар хотын хэмжээнд амжилттай нэвтрүүлээд байна. За, манай компани нь үйлчлүүлэгчийн хүсэлтээр 24 цагаар та бүхэнд хүрж үйлчлэхээс гадна манай компани бас нэг давуу тал маань Монорой даатгалтай хамтраад автомашины даатгал гэж шинэ үйлчилгээ бүтээгдэхүүн гаргасан байгаа. Та Монорой даатгалд автомашинаа даатгуулснаар манай энэ МАС-ын бүх үйлчилгээг даатгалаараа дамжуулаад авах бүрэн боломжтой болж байгаа. МАС компани нь олон улсын стандартад нийцсэн тусгай тоноглолтой тээврийн хэрэгслүүдээр үйлчилгээгээ үзүүлдгээрээ онцлогтой. За, одоо та бүхэнд тусгай тоноглогдсон автомашинуудаас товчхон танилцуулъя. Энэ бол Ford Transit маркийн автомашин байгаа. Энэ машин дотор бид нар дугуй яг өөрт нь таарсан тоног төхөөрөмжүүдийг суурилуулсан байгаа. Энэ болохоор дугуй задлагч аппарат байгаа. Bright гэдэг брендийн аппарат бид нар ашигладаг. Энэ болохоор баланс тохируулна. Энэ чинь бас азотын хийтэй ингээ манай бүрэн тоноглогдсон 100% дугуй суурийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон автомашин маань ийм байгаамаа. За, энэ машин маань тос тослогооны зориултын автомашин байгаа. Энэ машинтай очоод та бүхний байгаа газар очоод гараж, гэрт, гэрийн шинэ гадаа, ажлын чинь гадаа хүссэн газар нь очоод бид нар автомашины тос маслыг солих үйлчилгээг бүрэн үзүүлдэг тийм машин байгаа. Улаанбаатар хотод эвдэрсэн болон хөдөө орон нутгаас бид нар автомашиныг ачиж ирэх үйлчилгээ бас явуулдаг. Энэ машин маань Улаанбаатар хотод эвдэрсэн машинуудыг ачиж ирдэг ачигч байгаа. Хөдөө орон нутагт бас зориулаад хөдөө орон нутгаас бид нар эвдэрсэн машиныг мөн ачиж ирдэг ачигч маань энд байж байна. Энэ болохоор манай асфальт болон бензин үргэлтийн үйлчилгээнд явдаг машин байгаа. Бид нар ард нь тоноглосон аккумулятор нь суугаад зогссон байгаа машиныг бид нар газар дээр нь очоод 12 буюу 24 вольтоор холбож яг зориултын дагуу холбож асааж байгаа. Мөн бид нар Panasonic брэндтэй хамтарч ажиллаад аккумуляторын цэнэг дуусаад шинэ аккумулятор хэрэг болсон бол бид нар хүргэлтээр үнэгүй хүргэж өгөөд угсарч өгөх үйлчилгээг мөн давхар энэ машин дээр үзүүлдэг. За, Улаанбаатар хотод манай манайд ирж байгаа дуудлагын 50 орчим хувийн дугуй дуудлага эзэлж байна. А үлдсэн нь болохоор ачих, асаах, бензин үргэлтийн дуудлагууд бас эзэлж байна.